Урал сураалт бол дундаа ороод явж байгаа. За төмс сүнсний ногооны хувьд бол нэгэн урал сураалт дуусах гэдэг намрын ногоо өдрүүдийн арга хэмжээ явж байгаа. За газар тариалан дээр бол цагаагаарын хүчин зүйл бол нөлөөлсөн байгаа. Энэ дээр бол цагаагаарын хүрээлэнгийнхнээс бид нар бас мэдээлэл авсан. Энэ дээр байгаль нуурын орчим дэх даралтын орон үүссэн. Энээс болоод болоос ган тавиад л үсэн гэд. Тэгээ энэ дээр бас тарилмчид за уриншаа сайн бэлдсэн, үрээ зөв сонгосон гэд ингээ үйл ажиллагаагаа бас технологийн дагуу явуулсан энэ аж ахуйн нэгжүүд маань бас гаагаас 15 20 центр авж байгаа аж ахуйн нэгжүүд байна. За 300 мянган га газар бид нар уриншээсэн талбайтай газар тариалан эрхлэнэ гэсэн энэ жил бол нэмж 60 мянган га газар гуурсан давтан тариалтыг бол хийсэн байгаа. Тэгээ ураг цалдсан хэсэг маань голдуу энэ 50 эдэн мянган га газар буюу энэ гуурсан давтан тариалт хийсэн газруудад ийлэнхтэй ураг цалдсан байна. За мөн одоо сүүлийн үед бас мөндөр орж байна. Урагцын хураалтанд бас юм нөлөөлж байгаа юм байдалтай байгаа. За ураг цалдсан дүн хараахан эцэлэн гараагүй байна. А юм бидний одоо урчсан дүн мэдээгээр бол нийт хэрэглээнийхээ 58% авна гэсэн ийм байдлаар үлдэх дутагдж байгаа улаан буудынхаа нөөцийг бүрдүүлнэ. За мөн одоо энэ байгалийн хүчин зүйлээс хамааралтай байдаг энэнийг цаашд ирэхэн одоо зөвцүүлэх вэ гэдэг чиглэлээр тариалагчтай хуулцтай хэлцүүлгүүд хийж байгаа. Мэргэжлийн хүмүүстэй тэгээд энд тариалангийн тухай хуулийг шинжлэн боловсруулаад засгийн газраас батлагдаад одоо улсын хурал дөрвөн барьна. Энэ дээрээ бид нар бас энэ усчлуулахын дэмжих үүднээс энэ гадаргын усыг тариаланд хэрглэж байгаа нөхцөл татвараас нь чөлөөлье. За төрийн зүгээс зөвхөн тоон тутамд нь 100 мянган төгрөг 70 мянган төгрөг гэхээсээ илүү энэ хөрсөө бордохт нь за мөн одоо хөв цөөрм сууг шууд байгуулахт нь дэмжлэг үзүүлдэг байх утсаар ингэж хуулийн төслийг боловсруулад өргөн барьж байгаа. За үндэсний тариаланчдын хүнсэнд хурааж авч байгаа үрийн одоо хүнсний улаан буудаг бол гурилын үйлдвэрүүд худалдаа авахт нь бид нар бас хөшүүрэг хэрглэж байна. Тэр нь юу вэ гэхээр тэр хэр зэрэг одоо тариаланчдын улаан буудаг худалдаж авах нь төвөнд нь дүүцүүлэн бас импортын будаанаас хуваарлна гэж аа импортын будаа хайрцангуу хэм дарах орж ирэх бас боломжтой байгаа. Энэ дээр бид нар бас гайль нөөтийн төлбөр татвараас нь чөлөөлөх тал дээр бас их хурлд оруулж ирнэ. Тэгээ та бүхэн бас энэ асуудлыг бас дэмжиж өгөх юм бол бид нар импортаас хямдудаа оруулж ирэх юм бол дотооддоо тариаланчдын будаа илүү үнэтэй байгаад агуулгын үйлдвэрүүдтэй бид нар бас дүүцүүж энэ импортын будаанаас хуваарлт ийн гэсэн ийм зөвцөлтүүд хийж байна. За мөн одоо дотоодын гурилын үйлдвэрүүд болон одоо энэ махны үйлдвэр зөөр эрхэлж байгаа аж ахуйн нэгжүүдийн үн төвтөржүүлэхын хүрээнд авсан зээлийг нэг жилээр хойшлуулах ийм дэмжлэгийн арга хэмжээнүүдийг авж байгаа. За мөн одоо аж ахуйн нэгжүүдийн үрийн улаан буудаанд тэнцээгүй гин болохоор малын тийжээл авах дээр нь дэмжсэн үйл ажиллагаануудыг зохион байгуулж авж байгаа. Энэ өөр ялангуяа тариалангийн гол бүс нутгуудаар гантай байсан учраас энэ бүс нутгад байгаа бас бэлчээр таруу энэс болоод бас энэ бүс нутгуудад үйл хөндөрч болзошгүй нөхцөлд бол малын тийжээлт нь авахын арга хэмжээнүүдийг зохион байгуулж авж байна.